Сайн мэцхан дөрхөмд үзэгчдээ тодруулга ярилцлууд та бүхэндээ хүрч байна. Тэгэхээр манай өнөөдрийн дугаарт Улсын бүртгэлийн хилцээний иргэний бүртгэлийн тасгийн дарга Баярмаа. За Улсын бүртгэлийн хилцээний Хяналтын улсын байцаагч гişгэр нар оролцож байна. Ингээд хоёрт энэ өдрийн мэдээ өргөе. За тэгэхээр 2 сарын 1-ээс 6 сарын 25-ны өдрүүдэд за Улсын хурлын сонгуультай холбогдуулан шилдэг хөдөлгөөнийг бол зогсоосон байгаа. За 6 сарын одоо өнөөдөр яг тухайд бол ерөөд шилжилт хөдөлгөөн бол хэвэн явагдаж байгаа. Тэгэхээр орон нутгийн сонгуулийн одоо 10 сарын 15-ны өдөр болох байгаа. Тэгэхээр үүнтэй холбогдуулаад бас шилжилт хөдөлгөөнийг хизээ одоо зогсоох юм байна. За Монгол Улсын улсын хурлын сонгуультай холбогдуулаад тухайн хуулийн зааснаар 2 сарын 1-ний өдрөөс саналлах хүдрэг дуустал хугацаанд бол шилжилтгөөний бүртгэлийг Улсын бүртгэлийн эрхээ газрын дарга тушаалаар бол төр зогсоосон шийдвэр гарсан. За саналлах хүдрэг дууснаас хойш 6 сарын 25-аас өнөөдрийн байдлаар л шилжилтгөөний бүртгэл бол хэвээ үргэлжилж байна. Орон нутгийн сонгуультай холбогдуулаад хизээнээс ер нь бас хаах юм байна. За аймаг нийслэл сум дургийн иргэний төлөөлөлтийн хурлын сонгуулийн тухай хууль зааснаар одоо шилжилтгөөний бүртгэлийг бол одоо санал авах өдрөөс 60 хоногийн өмнө зогсооно гэдэг юм хууль нь заасан байна. Үүнтэй холбоотойгоор л мөн улсын бүртгэлийн эрхээ газрын даргаын одоо шийдвэр гарч одоо 8 сарын 15-ны өдөр шилжилтгөөний бүртгэлийг бол төр зогсоохоор хуульчилсан байгаа. Улсын хурлын тогтоолоор бол мөн орон нутгийн сонгуулийн санал авах өдрийг бол одоо тов зарлагдсан байгаа тул одоо 8 сарын 10 сарын 15-нд бол санал авах өдөр болно. Үүнтэй холбоотойгоор 8 сарын 15-наас шилжилтгөөний бүртгэлийг бол төр зогсооно. Тэгэхээр энэ дээр бас иргэд маань юуг анхаарах хэрэгтэй юм бэ? За 2 сарын 1-ээс бол шилжилтгөөний бүртгэлийг бол төр зогсоосон байгаа. Үүнтэй холбоотойгоор л иргэд бол одоо энэ хугацаанд шилжилтгөөний бүртгэлийг хийлгэж амжаагүй хийлгэхээр төлөвлөж байгаа иргэд маань одоо 6 сарын 25-наас бүртгэл маань хэвээ үргэлжлүүлж байгаа тул 8 сарын 15-наас амжиж шилжилтгөөний бүртгэлийг бол хийлгэх хэрэгтэй байгаа. 10 сарын 15-нд хүртэл төр зогсох болохоор тул. За тэгэхээр ерөнхийдөө улсын бүртгэлийн хилцдээр за зөрчлийн тухай хуулиар ямар ямар арга хэмжээнүүд дээр иргэд мэд торгуул одоо арга хэмжээ авагдаж байна талаараас илүү дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн үгтэй байхгүй. За 2017 оноос хэрэгжиж байгаа зөрчлийн тухай хуулиар иргэний улсын бүртгэлтэй холбоотой тодорхой зөрчлүүдээр торгуул арга хэмжээ авагдаж байна. Өөрөөр хэлбэл иргэний үнэлгээ хадгалж хамгаалах хүснэгтэй холбоотойгоор зөрчлийн арга хэмжээ авагддаг. 16-наас 25-45 наснд хүрч биеийн тогтцоо хөгдлийн бүртгэлд тогтоосон хугацаанд бүртгүүлээ өгөөс үүдэлтэйгээр зөрчилтээр торгуулийн арга хэмжээ авагдаж байгаа. Иргэний үнэлгээг гээж өргөдүүлсэн дээр бол Монгол Улсын иргэний үнэлгээний дүрм заасны дагуу хадгалж хамгаалах үүрэгтэй гэдэг Монгол Улсын иргэн. Өөрөөр хэлбэл иргэний одоо тэр иргэний үнэлгэн дээр тэр хүнтэй холбоотой маш нууцын зэрэгэл багтдаг мэдээлэлүүд байдаг учраас энийг бол их тухайн иргэн маань хадгалж хамгаалах үүрэгтэй байдаг. Энэ үүргээ биелүүлээгөөс үүдэлтэйгээр торгуулийн арга хэмжээ авагдаж дараагийн захиалга арга хэмжээ авагдана. Тэгэхээр иргэний үнэлгээ хайж гээгдүүлсэн тохиолдолд мэдээж нотлох баримттайгаар ирэх юм бол мэдээж иргэний үнэлгээ захиалж болно. Өөр бас одоо нотлох баримт хаана гэснэч мэдэхгүй ч гэдэм юм уу ийм их асуудлууд бас иргэдийн дунд их гардаг баг. Тэгэхээр иргэдтэй ер нь бас юу гэж анхааруулж хэлмээр байна вэ? Ихэвчлэн 2017 оноос эхлээд бид нэр хялбаршуулсан журмаар шалган шийдвэрлэлтэй торгуулийн арга хэмжээ авагдчихсан зөрчлөхийн нөө шалган шийдвэрлэлт тухай хууль заасны дагуу гэхдээ биднэрт хяналт тавьдаг прокурорын зүгээс маань бүх одоо ижилсгээд бүх нөгөө зөрчлөлүүдээр хялбаршуулсан журмаар шалган шийдвэрлэх боломжгүй тодорхой тооны одоо тодорхой нөхцөл байдалтай холбоотойгоор зөрчлийн хэрэг үүсгэж шалгаа гэсэн чиглэл өгөөд байгаа учраас үнэхээр хангалттай нотлогдож байгаа торгуулийн арга хэмжээндэр бол бид нэр хэлбэршүүлсэн журмаар шалган шийдвэрлээд торгуулийн арга хэмжээ авахдаа явж байгаа. Нотлох баримт гэхээр одоо бас яг ямар ямар бичиг баримт бүрдүүлсэн байх ёстой гэдэг юм бол за иргэний үнэлгээ хийж гээдс иргэд мэн буцаад иргэний үнэлгээ тийм. Яг хоо ерөөхдөө одоо бид нар чинь тухайн иргэн чинь гомдлоо өөрөө хэлсэн мэдээлэл ирж байгаа юм л да. Би гээжлээ тийчээ гээжлээ гэхээр үнэхээр амар нь ярь зоргоор тогтоогдохгүй шүү. Тийм учраас үнэхээр зэр хүн гээж өргөдүүлсэн хүн маань гээж өргөдүүлсний дараа ямар арга хэмжээ авсан юм. Тэгэхээр гээж өргөдүүлснийг мэдж байгаа арс үүсэх хүмүүс байгаа юу гэдгийг шалгах тогтоонлоо. Тэгэхээр тухайн иргэдүүд маань иргэд маань үнэхээр иргэний үлгээ гээчээд айгүй олон байдлаар хайж ийн л та одоо цайны хөвөл зарлуулж ийн телевиз зариадаа зарлуулж ийн олон нийтийн сүлжээгээр зарлуулж ийн тэр болгоно нотлох баримтын хэмжээнд биднэрт авчирч үнэлүүлвэл тэгээд тэр дургуулын арга хэмжээ авахдаа явж байгаа. Дургуулын арга хэмжээ минь бас хэдэн төрөний өртөгтэй юм ла. Иргэний үлгээ гээж өргөдүүлсэн тохиолдолд бол 30 сая төгрөгөөр торгож байгаа. 25 45 16 наснд хүрчээд биеийн тогтцоо үүдлийн бүртгэл тогтоосон хугацаанд бүртгүүлээгөө тохиолдолд 20 саяар торгоо явж байгаа.
Тэгэхээр нөгөө 25 45 16 нас гэж яриад шүү дээ. Би энэ давхцлуу хөтөлгөөд. Тэгэхээр яг энэ үед иргэд маань тэгэхээр иргэний өнлөгтэйг очиж дахиж одоо шинжилгээ хийх гэсэн үг. Тийм. Иргэд маань нөгөө хүчинтэй хугацаагаа анзаарахгүй удцсан байдаг. Тэгээд тогтоосон хугацаа өнгөрчгөөр тэр хүн чинь торгуульд орчиход байгаа байхгүй. Тэгээд иргэд маань одоо юу гэдэг 45 хүрж байгааг өөрөө мэдээд төрсөдөр нь олж амж мэдчихэж. Тэгээд яг тэр нөгөө тогтоосон хугацаанд ирж цонголтынхаа бүртгэлийг хийлгүүлэх шаардлагатай. Тэгэхээр шилжилт хөдөлгөөний бүртгэл маань хийхдээ одоо иргэд маань одоо юу бүрдүүлэх ёстой юм бэ? За иргэд бол одоо иргэний засаг захиргааны нэг нэгжээс нөгөө нэгжээс шилжин суурьхдаа бол одоо өөр иргэний өмнөлөх за 16-аас доорсны хүмүүст бол хүмүүсийн төрсний гэрчлэг оршин суух хаягаа нотлох хүчээрнтэй авчирч бүртгэлийн байгууллагад хандаж бүртгэлээ илгэж байгаа. За оршин суух хаягаа нотлох хүчээрнт гэдэг нь одоо итгэрнг одоо өмчлөх ерхий улсын бүртгэлийн гэрчлэгэ газар эзэмших ашиглах гэрчлэгэ нотариотор гэрчлүүлсэн түрээсийн болон худалдаа захиалгын гэрээ гэж байгаа. За одоо иргэдэд бас анхааралж хэлэхэд өөрийн гэсэн энэ одоо хаягаа нотлохч баримтгүй өөр айлын аягийн дээр ахトゥ хамаа цадны аягийн дээр ирж бол тухайн одоо хаягийг нотлох бичиг баримтын өмчлөгч эзэмшигчийн бичгээр гаргасан зөвшөөрлийг заавал авсан байна гэж суулжилж өгсөн байна. За иргэдэд анхааралж хэлэхэд бол одоо орон нутгийн сонгуул буюу аймаг нийслэл сум дур иргэдийн төлөөлөгчийн хурлын сонгуулийн 10 сарын 15 гэж товлогдсон байгаа. Үүнтэй холбоотойгоор нөгөө 60 хоногийн өмнө шилжилт хөний бүртгэлийг түр зогсоохоор хуульчилсан. Тэгэхээр 8 сарын 15-наас өмнө шилжилт хөний бүртгэлийг хийхээр төлөвлөжчихсэн амжааг байгаа иргэд бол одоо амжиж бүртгүүлээрэй л гэж анхааруулж хэлээ. За баярлалаа. Ингээд ирэх юм зүгштэй. Манай өдрийн тодруулга ярьслага маний түрүү өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.